Өнөөдөр ус цагуурын дараагаас надад бичиг ирсэн. Одоо ерөөсөө яг ингэ томилогдож явж байгаа юм байна. Юу гэсэн гэхээр ус цагуурын шинжилгээний газрын дарга нь тухайн аймгийн засаг даргатай зөвшөлдсөд аймгийн цагуурын даргаыг томилж байгаа. За тухайн аймгийн суманд байгаа цагуурын төвийн албан хаагч болон цагуурын өртөөний дарга ажиглагчид энэ 180 хэдэн хүнийг цагуурын ажиглагч харуулын ажилтнуудыг тухайн шатны засаг дарга нартай зөвшөлдсөд аймгийн цагуурын дарга томилж байгаа. Одоогоор энэ ингэж явж байгаа гэд цагуурын даргын бичиг ирсэн. А хууль нь болохоор их ерөнхий 6-гийн 2 юу гэж байгаа гэхээр одоо мөрдөгж байгаа хууль нь ус цагуурын орчны хяналт шинжилгээний улсын шүлжээний нэгжийн албан хаагчийг тухайн шатны засаг даргатай зөвшөлдсөж мэрэгжлийн удирдлагаар хангах байгуулгын дарга томилно гэд. Одоо бол ерөөсөө гавтгааруулаад бүгдийн эндээсөө томилж байгааг инг төвшин дарга бол яг саяны Эрдэнэ Уут даргын хэлж байгаа тэр томьёолоор одоо явж байгаа гэж байгаа. Тэгэхээр энийг л бид нар хуульчлах болчихж байгаа. Тэгэд одоо бидний оруулж байгаа санал бол аймаг нийслэлийн тэр дарга нарыг нь төрийн захиргааны төв байгууллага тэр агентлагийн дарга цагуурын агентлагийн дарга томилоод тэр цаана нь байгаа албан хаагчдын аймгийн тэр цагуурын дарга нь өөрснөө томилно. Энэ төрийн албаны хуулиар тогтоосон шаардлагыг хангасан гэдэг нь тэр ажлын байранд тавигдах шаардлагыг нь л хангасан хүнийг л томилно гэсэн үг. Тэгэхээр редакцаар тэр цагуурын албаны дарга нь томилно гэдгийг редакцийн юу болгоод аймаг нийслэлийн цагуурын хэлтсийн дарга томилно гэдэг редакцийн тийм нэмэлт оруулаад энэ бол ингээд болчихор л байна л да. Тэгэхээр энийг дэмжигдээгүй санал учраас та бүхэн маань дэмжихгүйгээр энэ саналыг босгоод ирвэл яг энүүгээр батлагдаад явчихна. Хуулийн зөрчил үүсэхгүй маа гэдгийг л тайлбарлах гэсэн юм даа. Өндөр шүнх хэлэх үү? За